хилэл гүйцэтгэх тэр хэрэгслийн багийн ажлын тухай Европын хилцээрт сорьхон батлагдаж бид нэр орж хилцээрт бид нэр орж байгаа маа. Энэ бол маш чухал. Одоо өнөөгийн нөхцөл байдал тэр тусмаа одоо эдийн засгийн хүндрэлтэй байгаа ийм нөхцөл байдал бид одоо тэр логистик асуудал ямар чухал вэ гэдгийг бол одоо өнөөдөр мэдэрж байна шүү дээ. Тийм болохоор энэ тэр логистик асуудлыг сайжруулах олон улсын тэрвэрлэлтэй сайжруулахад бол сайн бидний энэ одоо нэгдээ орж иж байгаа энэ конвенцэд нэгдээ орж иж байгаа нөхцөл маань зүйл маань бол маш чухал ач холбогдолтой. Энийг бол одоо батлаад ингээд явах зүйтэй. Нэг асуулт байна. За одоо энэний ар дээр манай тэрвэрлэлтээс яриад байгаа та нар дээр одоо асуудлууд нь очсон гэсэн дараагийн бас нэг конвенц хэрэгдэт байгаа шүү дээ. Тэр ямар конвенц байгаа даа? Энэ нөгөө гадагшаага тэрвэрлэл тэр сумаа Европ руу орж ирж байхад нөгөө хөрөгчтэй тэрвэрлэл явуулах асуудлууд, чиглэлийн асуудлууд энэ дээр бас нэг зайлшгүй нэг одоо конвенцэд одоо нэгдээ орж ирнэ стандарт мөрдөх асуудлууд яригдаад байгаа. Энд орж ижээд одоо бидний жинхэнэ одоо тэрвэрлэлийн асуудал маань одоо нээлттэй болох ёстой шүү дээ. Тэгэхээр өөр ямар конвенцуд зайлшгүй шаарлагтай байна. Одоо эсвэл энэ одоо жолоочийн тахометрийнхаа дагуу ингээ явах юм боломж олцоо чинь нээгдэхээр бүх асуудал чинь нээгдэж гэнэ үү? Цаана нь шиг юм орвол одоо үлдчихэд гэнэ үү? Хэрвээ үлдээд байгаа бол одоо маш яралтай орж ирэх хэрэгтэй байна. Тэгээ энэ одоо тэрвэрлэлтэй нээх, хаалгаа нээх эдийн засгаас сэргийх асуудал дээр нэг тэрвэрийн чинь асуудал маш чухал байгаа шүү. Хоёрдугаар асуудал ийм асуудал байна. Сүүлийн цэ зөвшөөрөлт олбот асуудлууд яригдаад байна. Одоо энэний чинь одоо тэрвэрийн чинь асуудлуудыг хэл гайл дээр ерөөсөө таанар асуудлаа хөөцөлтгөш. Хууль зүй яам, сангийн яам, энэ яамд учраас энэ тэрвэрийн чинь асуудлуудыг ерөн сүүлийн үед одоо хариуцлага болчиход байгаа юм хааш юм бэ? Гадаад яам оролцоотой. За мэдээж одоо гадаад харилцаа утгаар бол гадаад яамаар дамжаад бид нар асуудлууд бол гадагш нь тавьдаг л да. Гэтэл одоо яг тэрвэрттэй холбоотой асуудлууд, тэр чинь одоо цээж зөвшөөрлийн олголттой холбоотой асуудлууд энэ асуудлууд ч одоо тэрвэрийн яамнаас гарч чадах юм уу? Ямар асуудалтай юм бэ? Ямар учиртай байгаад байгаа? Яагаад босад одоо яамдууч энэ асуудлуудыг ярьж хөөцөлдөд идэг болцсон байгаа? Уул уурхайтай холбоотой уул уурхай яамныхын энэ асуудлыг ярьж байгаа. Таван толгой компанийн одоо тэрвэртэй холбоотой асуудал тэд тусмаа хоёр хил гайл дээр одоо төмөр зам явах, төмөр замын одоо нийл салах асуудлууд, төмөр замтай холбоотой бодлогын асуудлууд ч ондоо яамдууд ярьцэн яваад байгаа юм. Нэг ийм хоёр асуудал байгаа шүү. Энд дээр хариулт өгөөрэй. Тий. Хууль зүйн юм шалгаж гээ. Дарантай холбоотой асуудлууд, замтай холбоотой асуудлууд өөр яамдууд яриад яваад байна шүү дээ наач. За наяс. Монголын автоны эрсдийн нэгдсэн холбоо Наран Пүрэв. Бат Эрдэнэ гишүүний эхний асуултанд хариулъя. Тэгэхээр өнөөдөр манай Монгол улс олон улсын автоны холбоотой 2-3 гэрээ конвенц нэгдэж орсон. Энэ гэрээ конвенцийг эргээд харахаар ачаатай холбоотой энэ гэрээ хэлцээрт нэгдээд орсон баг. А тэр ачааг тээвэрлдэг тээврийн хэрэгсэл тэр тээврийн хэрэгслийн одоо жолооч тэр багийн гишүүдтэй холбоотой тэр нь тавигддаг шаардлагатай холбоотой нэгч гэрээ хэлцээрт нэгдэж ороогүй. Тэгэхээр эхний одоо багийн гишүүдтэй холбоотой тэдний ажил амралтай холбоотой конвенцэд нэгдэж орох асуудал яригдаж байна. За дараа нь гурван бас нэмэлт одоо гэрээ хэлцээрт нэгдэж орох шаардлагатай. Энэ дараачийн нэг гэрээ хэлцээр нь APT гэдгийн энэ хүнсний болон төргөн муудах бараа бүтээгдэхүүнийг тээвэрлэлтэй холбоотой олон улсын гэрээ хэлцээр байна. Энэ яаж яах вэ гэхээр өнөөдөр бид манай Монголын тээвэрчид хатуухан хэлэх юм бол гадаад улсад хүнсний болон төргөн муудах бүтээгдэхүүн тээвэрлэх эрх байхгүй. Яг л өөр хийгээд одоо юу гэдэг нь алюминий юм уу, үндгийн юм уу тэр зайрамгийн тээвэрлүүлдэг. Ийм энэ нэгдэж орох одоо зайлшгүй яаралтай хэлцээр нэг дараачийн нэг хэлцээр нь ADR гэж олон улсад ярьдаг энэ аюултай ачааны хэлцээр. Энэ аюултай ачааны хилцээрт нэгдэж орохгүй бол манай Монгол улсад өнөөдөр аюултай ачааны бодлого алдагдчихжээ. Тээврийн асуудал асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулгын аюултай ачаа тээвэрлэлтэй холбоотой ямар ч асуудалд өнөөдөр ордгүй болсон байна. Тэр тесрэг дэлбэрэх бодис нь бол геолог уурхай яам тэр зөвшөөрлийн тээвэрлэлтэй холбоотой зөвшөөрлийн өгдөг. За тэр цөмийн одоо цацраг үзэгт бодис тээвэрлэлтэй холбоотой цөмийн энергийн газар өгдөг.
За эмэлгийн одоо хог хаягдлыг бол эрүүл мэндийн яам байгаль орчны яам өгдөг юм бол Тэвний яам энд ямар ч хамаа авахгүй 1994 оны Оросын холбооны улсын стандартыг өнөөдөр бид нар мөрдчихө. Гэтэл Оросын холбооны улс нь 2017 оноос хойш шинэ стандарт орчжээ. Ганцхан нэг жишээ хэлчихье. Аюултай ачаа тээвэрлэх манай монголчууд ирэхгүй. А гэтэл баруун хоёр аймагаар нефт импортлогдог. Энэ нефт импортлогдсны тээвэрлэлтийн үйлсэнд нь манай Монголын нефт импортлогч нар жилдээ дунджаар 25 тэрбум орчим төгрөгийн тээврийн хөлсийг төлдөг юм байна. Ийм учраас энэ аюултай ачаа тээвэрлэх хэлцээр бид шуурхаа нэгдэж орох ёстой. Дад гурав дахь нэг хэлцээр нь бол энэ ногоон карт. Өөрөөр хэлбэл жолоочийн одоо даатгалтай тээврийн хэсгийн даатгалтай холбоотой олон улсын гэрээ юм байгаа юм. Энэ асуудлыг бас шуурхаа шийдэх ёстой засгийн газар. За баярлалаа. За зоч танилцуулъя. Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн Овин Чимэг, Төмөрбаатарын Аюур Сайхан, Жамын Хорлоогийн Зүхбаатар нарын урилгаар Чингэлтэй дүүргийн 10 дугаар хорооны албаа агчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За одоо бид одоо байнга өөрчлөлтийг ярьдаг. Тэгээ өөрчлөлье гэдэг бол болохгүй бүтэхгүй байгаа юм ийг л өөрчлөх хэрэгтэй. Болж бодож байгаа юм аа бол өөрчилж болохгүй. Өөрчлөлтийг бид шат чатны төрийн эрх барих хууль тогтоох хэрэгжүүлэх байгууллагаасаа эхэлж хариуцлага сахилга дэг журмыг тогтоох учиртай. Ингэж байж Монголын хууль бүх газар тэгшхүрж бодитоо хэрэгждэг жишиг тогтно. Иргэдийн хүсэл сонирхол хөгжил төвчлийн хамгийн ойрын туслагч та бүхнийхээ ажилд өндөр амжилт хүсье ёо. За цэндийн мөнх хөргөлөх шүү. Да,